намын дараагийн бүртгэж дүрмийн өөрчлөлтийг нь бүртгэхээс татгалцсан байгаа. Татгалзах үндэслэл нь ардчилсан намын дүрмийн нэмэлт өөрчлөлт, улс төрийн намын тухай хуулийн зарим заалтыг хангаагүй гэж үтсэн юм байна. Харин ардчилсан намын зүгээс дээд шүүхийн гаргасан намын шийдвэр нь за намын үйл ажиллагааг нөлөөлөхгүй, дүрмэндээ хоёр өөрчлөлт оруулад за сонгуулаа явуулдгаараа явуулнаа хэмээн өнөөдөр мэдгдсэн байгаа. За манай сэтгүүлч Наран Цэцэг за ардчилсан намын хэвлийн баг хурлаад ирсэн байгаа. Тэгэхээр ардчилсан намын ер нь энэхүү одоо дүрмийн өөрчлөлтөө ер нь юу гэж тайлбарлаж байна? Яагаад дээд шүүх бүртгэсэнгүй вэ? Тэгэхээр улсын дээд шүүхээс сэтгүүлчдэд одоо өгсөн мэдээллээр бол улс төрийн намын тухай хууль болоод ардчилсан намын одоо өөрийнх нь энэ үндсэн дүрмийн одоо зарим заалтыг бол энэ нэмэлт өөрчлөлт нь бол хангаагүй байна гэж үздсэн. Тийм учраас одоо татгалзаж байна гэдэг ийм мэдээллийг бол сэтгүүлчдэд өгсөн байгаа. За ардчилсан намынхны тайлбарлаж байгаагаар бол улсын дээд шүүх нэг 2-3 ч одоо асуудал дээр нь бол татгалзах үндэслэл болсон байхаа гэж таамаглаж тайлбарлаж байгаа. Тэр нь одоо юу вэ гэвэл өнөөдөр шинэ одоо улсын дээд шүүхийн хурал дээр суугаад ирсэн ардчилсан намынхны энэ яриагаар бол жишээ нь одоо бүх шатны одоо энэ сонгуульд албан тушаалтнууд нэр дэвшэхдээ хураамж дэнчин өгч байгаа. Үүнийг бол улсын дээд шүүх одоо хууль бус одоо дүрмийн бус үйл ажиллагаа байна гэж үзсэн гэж тайлбарлаж байгаа. Нөгөө талдаа дүрмийнхээ нэмэлт өөрчлөлтийг одоо бүх гишүүнээр хилцүүлээгүй байна гэдэг иймэрхүү тайлбаруудыг бол өгсөн гэдэг ийм зүйлийг хэлж байгаа. Гэтэл ардчилсан намын өөрсдийнх нь хилж байгаагаар бол энэ одоо шинэ дүрмийн нэмэлт өөрчлөлтийг бол 2 сарын 5-нд болсон 7-р их хурлаас өмнө 6 хоногийн туршид одоо бүх одоо аймаг дүүрэг сумдаар явуулж ингэж хилцүүлсэн. Энэ бол бүх гишүүний оролцсон, гар бие оролцсон юм нэмэлт өөрчлөлтийн төсөл байгаа. Гэтэл усын дэчүүх үүнийг бол хүлэн зөвшөөрөхгүй байгаад харамсалтай байна гэдэг илэрхийлсэн. За мөн нөгөө талд нь энэ дэнчин хураамжийн асуудал гэдэг бол өмнө нь одоо ардчилсан намын үндсэн дүрмэн дээр ч гэсэн байж исэн юм зүйлээ. Ардчилсан намын үндсэн дүрмийн 3-1-2-т бол энэ одоо хураамж төлөх, энэ дэнчин тавих гэдэг энэ асуудал байж исэн зүйл юм а гэдгийг бол тайлбарлаж хэлж байгаа. Тэгэхээр өнөөдөр усын дээд шүүхийн энэ хурал дээр одоо суугаад ирсэн. Өнөөдөр бас хэвлэлийнхэнд мэдээлэл өгөхөд бас тайлбарлалцж байсан. За ардчилсан намын хууль дүрмийн газрын дарга Батбаягийн тайлбарласныг одоо үзүүлье. Улсын намын тухай хуулийн зааснаар намын дотоод үйл ажиллагаа за бусад үйл ажиллагааг зохицуулахын заалтыг бол шүүхийн маргаанаар шийдвэрлэх боломжгүй 13-9-т бол зааж өгсөн байгаа. Гэтэл өнөөдөр бол одоо шүүх энэ асуудал тэг бол хилцэхтэй. За манай байгууллагын одоо өнөөдөр явагдаж байгаа энэ шинчлэлийн асуудал, дээр нь намын дотоод сонгуулийн асуудлыг энэ шүүхөр орж байгаа дүрм хөвлөгдөж мөрдөж байгаа мэтээр ойлгож шийдвэр гаргасан нь харамсалтай байгаа. За бид энэ дотоод сонгуулийн асуудлыг өнөөдөр болон намын шинчлэлийн асуудлыг хэрэгжүүлэх явцдаа за өнөөдөр одоо хүчин төгөлдөр байгаа. Дээд шүүхт бүртгэлтэй дүрмийн дагуу бид нар үйл ажиллагаа явуулж байгаа. За сая намын дарганы тайлбарласанчлан энэ дэнчин хураамж гэсэн одоо энэ бүх одоо хилдгүүд бол дээд шүүхт бүртгэлтэй дүрмээр бол яг хууль тогтоомжийн заасны дагуу байж байгаа. За гэтэл өнөөдөр бол улс төрийн тухай одоо хуулийн зааснаар дээд шүүх бол манай байгууллагын одоо хууль одоо энэ хэрэглээний хувьд энэ дүрмийн одоо хэрэгжилтийн хувьд хянах бүртгэл үүрэгтэй. Тэрнээс ш одоо манай улс төрийн одоо намын дотоод үйл ажиллагаанд бол оролцох шаардлага байна. Тэгэхээр улсын дээд шүүхийн ардчилсан намын одоо дүрмийн нэмэлт өөрчлөлтийг улс төрийн намын тухай хуулийг зөрчсөн гэж үзэж байгааг ингээ харах юм бол улс төрийн намын тухай хуулийн дээр бол хуулийн улсын намын тухай хуулийн 13-3-т зааснаар бол энэ улс төрийн намын тухай хувьд ер нь энэ намын одоо бүгд хурал, баг хурал, намын төлөөллийн төв байгууллагыг бол намын их хурлаар сонгоно гэсэн ийм одоо зүйл залт хууланд бол байдаг. За гэтэл одоо ардчилсан намын дүрмийн нэмэлт одоо өөрчлөлтөнд бол одоо намын төлөөллийн төв байгууллага буюу одоо үндэсний зөвлөлт хороо одоогийн шинэ нэрээр бол үндэсний бодлогын хороог бол жишээ нь бүх гишүүнээс сонгоно гэсэн байгаа нь энэ дүрэн бол хуулаа зөрчиж байгаа маа гэж бас тайлбарлаж болохоор харагдаад байгаа. Гэтэл намын дарга нь юу гэж тайлбарлаж байна гэвэл намын дарга нь нэгэнтээ бүх гишүүнээс сонгогдчихсан байхад ягаад бусад одоо албан тушаалтны бусад даргаыг бүх гишүүнээс сонгох гэдэг энэ одоо зүйл залт буруу байгаад байгаа юм бай гэдгийг бол бас байгаа илэрхийлжсэн л да. Тэгэхээр түүний миний хэлдэг улс төрийн намын тухай хуулийн дээр бол энэ одоо намын төлөөллийн төв байгуулгыг бол намын их хурлаар сонгоно гэсэн юм зүйл залт байдаг. Гэтэл ардчилсан намын дүрмийн өөрчлөлтөнд болохоор аваад ирэх зэрэг бүх гишүүнээсээ сонгох
Хана гэдэг өөрлөх юм бол үнсээ зөвөлт хорог одоо шинэ бүхшүүнээсээ сонгох гээд сонгуулаа одоо явуулах гээд хүмүүсээ одоо бүртгээд байж байгаа учраас энэ одоо хууль дүрм хоёр харшилж байна гэдэг ийм тайлбарыг бас зарим их сурвалж хэлж ирсэн. Гэхдээ үүнийг бол Арцсан намын одоо удирдлагууд бол төдийлө одоо ойшоож авч үзэхгүй байна. Яагаад гэвэл зэрэг Арцсан намын одоо үндсэн дүрм бол хизээний одоо улсын дээд шүүхээр бүртгэгдчихсэн. Энэ дүрмийнхээ дагуу Арцсан нам үйл ажиллагаа явуулдаг. А энэ дүрм дээрээ зөвхөн нэмэлт өөрчлөлт оруулж ирээд үүнийг бүртгүүлэх гэхэд улсын дээд шүүх татгалзаж байгаа. Хэрвээ татгалзсан одоо хэврээ байх юм бол ерөөсөө хоёрхан л одоо асуудал үүснэ. За тэн дээр бол үндэсний одоо зөвлөлт хорооны нэрийг үндэсний болгоо хороо гэж өөрчилснээг болоод хуучин хэвэндээ аваа чинь. За тэгээд бүх гишүүнээсээ сонгох гэдэг дээр бас нэг баг зэрэг өөрчлөлт орно гэдэг л ийм тайлбар өгч байгаа. Өөрөлдөх юм бол одоо дөрмийн нэмэлт өөрчлөлтийг татгалзаж байгаа нь нэг тийм одоо Арцсан намын үйл ажиллагаанд нөлөөлөх тийм сүртэй бол асуудал биш гэж тайлбарласан байгаа. Үндсэн дээд шүүхэд өгсөн үндсэн дөрмийн нэмэлт өөрчлөлт дотор хоёр хоол асуудал байгаа. Хэрвээ энийг бүртгэж авахгүй гэвэл бидний өнөөдөр явуулж байгаа үйл ажиллагаанд хоёр асуудал үүснэ. Нэгдүгээрт одоо үндсний бодлогын хороо гэдэг нэр томьёо эргээд үндсний зөвлөлт хороо гэдэг нэр томьёогоор хүлдэн. А хоёрдугаарт анхан дунд шатны намын хороогоор баталдаг байсан батална гэсэн асуудал нь одоо бүх гишүүдээс батлахаар болж өөрчлөж оруулсан байсан. Энийг одоо анхан дунд шатны намаар давхар батлах ийм л нэмэлт одоо процесс гаргахаар байгаа. Нэг үрлэл өнөөдөр бид нэр тодорхой хэсэг бүлэг хүмүүсийн хүрээнд намын бүх шатны одоо удирдах бүрэлдэхүүнийг сонгодог байсан бол бид нар Арцсан намын бүх гишүүдийн сонголтоор анхан мончтны намын удирдах бүрэлдэхүүн удирдлагыг сонгодог ийм л нэмэлт өөрчлөлт орулсан. Ийм л хоёр өөрчлөлт дээр л асуудал яригдана. Тэгэхээр бид нар бүх гишүүдээр явуулдаг сонгууль явуулдагаараа явуулна. А дараа нь тэр гарсан үр дүнг тухайн анхан мончтны намын одоо хорооны хурлаар оруулж баталгаажуулах л ийм л нэмэлт ажил үүсгэхэр байна. Өөр бол энд ямар нэг өөрчлөлт бол гарахгүй гэдгийг бол хариуцлага. Нэг асуулт байна аа. За юутач Содом зундын Эрдэнэл ардчилсан намын дарга. А гэхдээ намын дүрмийн дээд шүүх батламжлаагүй учраас Монгол Улсад үйлчлэхгүй дүрмээр ардчилсан нь цаашдаа тоглоно гэсэн үг. А өөрөө бол тайлбарлахтаа ардчилсан нь бол нэгэн л одоо үндсэн дүрмтэй байсан тэрийг улсын дээд шүүх бүртгээд өдөө одоо 20 гаруй жилийн туршид ингээд яваад ирсэн. Тэгэхээр одоо намын дүрмийн одоо нэмэлт өөрчлөлтдөр ерөөсөө хоёрхан зүйлийг нэг баг хаа өөрчлөөд үндсэн дүрм рүүгээ нэг жоохон дөхүүлээд үндсэн дүрмтэйгээ одоо харшлахаар тийм зүйл одоо хийхгүй байхаар одоо оруулаад нэмэлт жоохон нэмэлт өөрчлөлт оруулаад тэгээ бараг л одоо үндсэн дүрмээрээ ингэж тоглолтыг бол өргөжлүүлээ. Тэгэхээр энэ бол тийм сүртэй асуудал биш гэж тайлбарласан байна. Өөрөөр хэлбэл хуучин дүрм хിവэрэ мөрдөгднө л гэсэн ардчлалын дүрмэндээ өөрчлөлт оруулж чадсангүй тийм үү? За мэдээлэл өгснээр одоо баярлаа. За баярлаа. Би дараа